хамгийн гол хэлэх гээд байгаа зүйл гэвэл одоо би илэрхийлж хэлье гэвэл богдуулыг дархан цаастай одоо хамгаалтанд авъя. Тэгвэл зайсангийн амын бол одоо ухуулъя гэж байгаа тал утга нэг болчоод байна шүү дээ. Ягаад гэвэл энэ Синтеро голдийнхан бол одоо энэ ноён улаас бүр шүссээ гойжуулаад бүр салхаа боллоо. 50 тонн алтнаас яг манад ашиг нь юу юм бэ гэвэл нэг тонн алт төрөхгүй л ашиг байгаа шүү. Тэрний төлөө бүтнээр нь авчих боломж байна уу? Тал хагсуул эн чинь бүр худлаа хууралт болчоод байна. Ягаад энийг ингэж ярьж байгаа нэгвэл ноён уулыг тойрсон 20 гаруй амны хамгийн том ам нь л одоо энэ үлдээчээд байна. Энийг авах боломж байна уу? Энэ намыг ухснараа. За миний асуулт. Энэ намыг ухснараа. Энэ одоо цианид мишак гэдэг одоо энэ иш пүрвсрэн гэж докторын судалгааны материалд байна л да. Хүнчлийн хор гэдэг зүйл чинь одоо агаарт дэгдээд устайгаа холилдоод маш аюултай байдалд орно. Одоо судалгаагаар харахад манай дээд хэмжээ бол 1 кг хөрсөнд 1 кг одоо тэр хөрсөнд 6 мг байх дээд хэмжээ юм байна. Одоо аль хэдийнээ 8000 дахин их байгаа. 42000 одоо ийм одоо их байна гэдэг ийм тооцоо судалгаанд гарсан байгаа. Энэ дээр хараа ерөө голыг дагаж амьдардаг дархан сэлэнгийн нутгийн ард иргэдийн амьдралд аюулгүй байдалд ямар ч нөлөөгүй гэсэн баталгаа энэ байгаль орчны яамныхан энэ одоо уул уурхайхаа өгч байгаа бох яг ямар хин гэдэг эрдэмтэд экспертүүд байгаа вэ? Энэ профессорнгойг одоо тэр ухаантай эрдэмтэнтэй уулз гэж би хэлмээр байна. Энэ дээр нэр зааж өгч тусгуулаач. Би бас уулзъя өөрөө. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар зүйл ер нь бол ёроолгүй алтнаас ёроолтой цистер гэж нэг үг байдаг да. Энэ аюултай байдлаас яг эн чинь бол одоо Пакистан, Бангладеш 1960-аас 80 орны хооронд болсон. Яг хойд нутгаараа бол гүний ус руу нь одоо хүнчлийн хор орсон. Ерөөсө гардггүй. Одоо тэгэл ер нь өргүүдэлт байна уу? Хүн амын тэр одоо маш том том өвчин зовлонгууд гарч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр яг одоо шинжээч экспертийн дүгнэлт гарсан уу? Хэн гаргасан? Ямар дүгнэлт байгаа вэ? Дүгнэлтэнд юу гэж байгаа вэ? А 3 дугаарт миний асуулт бол гэ тэр нинжанаас болж л одоо энэ тал хагсыг авсан юм а бусдын нь бол нинжагаас одоо бид барьж авч чадахгүй болчиход байгаа юм. Гэхдээ чи төр байна да. Нэг 500 авгаа хөөхд нээсэн тэр хэдэн залуучууд нээсэн төр байна да. Тэгээд одоо үндэсний телевизээр өөр бодлоготойгоор одоо энэ чинь 2-3 сар гаргаж байгаа юм шүү дээ. Гэхдээ төр байна да. Тэгэд өөрсдийн 500 нинжагаанаас одоо бид хамгаалж чадахгүй байгаа учраас олон улсын үндэстэн дамсан нинжад өгёл гэж байгаа сонсогдоод байна шүү дээ надад. Тэгэхээр энэ дээр одоо төр үнэхээр одоо ийм арчаагүй байж болохгүй. Бүтнээр нь авсан шиг авах тийм боломж байгаа юу? Сүрсэй. Тийм засгийн газар бол энэ хэмжээнд л одоо засгийн хамгаалтынхаа бүсийг тогтооё гэдэг координаттай зурагтай тавгийн ширээн дээр ингээд тавьсан байгаа архин гүшүү дээ. Хууль тогтоогчд бол аль хүрээнд асуудлаар шийдхийгээ өөрсдөө ярьж байгаа л гаргадаг. Тийм учраас энэ тав үеийн өмнө энэ эрх нь мэдээж эрэг нээлттэй байгаа. За тэр лицензүүд энэ төр гэдэг дээр уул уурхай яам илүү сайн хариулна биз? Ер нь бол одоогийн авцсан доторнуулаг 4 хайгуулын 2 ашигтнуудын лиценз орчихсан байж байгаа. Мэдээж эрэг улсын нөөц газарт орж байгаа учраас ямар нэгэн олборлолтын үйл ажиллагаа явуулахгүй. За энтэй холбогдуулаад лицензүүд зурцлагдаж таарна. За зурцлагдсантай холбогдсон гардаг тэр эрх зүйн харилцаанд нь бол уул уурхай яам одоо хариуцаад явах аа гэж ингэж бодож байгаа. За тэр мэрэгжлийн байгууллагууд дээр бол манай яамныхын нэмээд хэлчихээр яг шинжилгээ хийх тиймийн одоо холбогдох байгууллагуудын урдан шинжилгэл рүү одоо судалгаа шинжилгээний ажил хийжсэн улсуудыг эдгээр дата оролцуулж хагаад тэгээд тэднийг одоо тэднээс би заримтай нь уулзаад бол нэлээд төрөнгөө мэдээлэл авсан гэсэн ямар шиг хэмжээнд байдгийг гэхэд тэгэхэд жишээлбэл 47-гийн одоогийн малталтаар 243 орчим одоо хүнийг үе олдуур байдгийг гээд бид нар олдууруудын зурган дээр хаана хаана байна яг цэгэр гатгаад заагаадах гэхэд бол одоогийн бидний хамгаалалт авчихсан байгаа тэр бүсийн гадна талд л одоо эрдэмтэн зааж хэлж ирсэн л да. Ийм мэтгэл үнэмшлийн дунд бол ямар ч хэсэн гол гадраа хамгаалж чадчих байгаа байна гэсэн байдлаар энэ асуудлыг оруулж ирж байна. Татруули. Миний асуусан асуулт их тодорхой л да. Зүгээр нууц бол нууц гэж хэлчихээрээ. Яг одоо энэ ноён уулыг талдаж хамгаалтанд нь авъя.
хамгийн гол тэр 55 онтой хүн болгоны тэр анхаарал татаад байгаа тэр хоёр том уулынхаа голд байгаа тэр хэсгээ амаа ухуулчихъя. Ингэсэн тохиолдолд бол ямар ч аюулгүй гэсэн шинжээчдийн дүгнэлт гарсан уу? Энэ эксперт шинжээчд нь хин юм бэ? Энэ нууц биш байх гэж бодож байна. А 3 дугаарт ингэснээрээ бол дахан сэлэнгийн нутаг энэ одоо гадар тариалангийн бүс нутаг Монголын энэ улсуудад одоо амьдарч байгаа энэ нийт сэлэнгийн гишүүд энэ дээр бас хүчтэй ярих бах. Дахныхан бол одоо бүгдөө анхаарч байгаа бах. Бусад Монгол орнд яг л анхаарч байгаа. Энэ бунш мунхан ухна гэдэг бидний хэмэр сүлдэн ч гэсэндээ аюултай шүү дээ. Энэ чинь бүр их ноцтой асуудал багхгүй юу? Бүр тэр би шүтлэг тахилгын тухай юм ярьсангүй. Тэгэхээр энэ дээр нэр химбэ? Дүгнэлт гарсан уу? Баталгаа байгаа юу? Бацаг сайд хариулъя. Тэр геологийн хүрээлэнгийн оролцсон эрдэмтдийн нэрийг манай яамныхан хэлээдхээр би одоо нэрийн нэрээ хэлж чадахгүй байна. Эрдэмтэд байсан дүгнэлт бол яг шинжилгээ ухааны байгууллагын гаргасан дүгнэлт байгаа. А зүгээр дахлах туул энтэр гээд тэгэх юм бол мэдээж зэрэг бас яг л тань шиг л сэтгэл өвдөж хандж байгаа юм. Тэм учраас харин тусгай хамгаалалттай одоо ийм дэглэмтэн тогтохон зүйтэй гэж асуудлыг тавиад орж ирж байна. Хил хязгаарлах нь хүрээ хамжааг ирэх мөшөө тогтоож өгөөрэй. Би энэ танилцуулга материал тэгээд хийсэн мэдээлэлээс нь ойлгохтой одоо энэ тусгай хамгаалалтанд авч байгаа бүс нутаг дээр